Сайн байцгаана уу? Soul Light маань. За өнөөдөр өөртөө ирсэн хамгийн нандин бас чухал бүх зүйлийн уг үндэс болсон эдгэрлээ энэ оны төгсгөл дээр амжаад та бүгдтэй хуваалцмаар санагдлаа. Хүүхэд анх эс байхасаа ээжийнхээ өндөн эс рүү тэмүүлж бэхлэгдэх гэж хичээж суралцаж эхэлдэг гэд тэрнийг яриаг сонсоод ээж аавыгаа чин зүрхнээсээ уучлахад хүргэж байсан. Яагаад ч юм надад ийм сайхан амьдралыг бэлгэлсэн байхад гомдох нь утгагүй мэд тийм гүн мэдрэмжийг төрүүлж байсан. Гэвч бүр уг үнцээрээ имжлэгдэх нэг гогцоог олсон нь хэрвээ хүүхэд ээж аавынхаа төлөвлөөгүй буюу хүсээгүй хүүхэд нь байх юм бол ээж аав нь харуулсал гунигтайгаар хүүхдээ тээдэг юм байна. Тэгээд тэр мэдрэмж нь урагт нь хамгийн хүнд хэцүү байдаг хэрэг. Бид ураг учраас тийм зүйлийг мэдрэхгүй гэж боддогч үнэндээ маш их гомдол тээж төрдөг юм байна. Гэвч бид ухамсартайгаар түүнийг мэдэхгүй учраас ирээдүйн амьдралд нь ээж автайгаа таарахгүй байх, яад ч юм цаанаасаа бонд үсэхгүй байх, зүхтаах, цэрвэх, дэрэгдэн байхаараа муудалцах гэдэг тийм мэдрэмжүүд төрөөд байдаг байх нь л дээ. Ураг байхдаа маш их гомдлыг тээгээд төрчихсөн учраас. Ингээд бодохоор хэдэн хүүхэд ураг байхдаа ээж аавынхаа хүсээгүй хүүхэд байсан бэ? Тэгээд бүр хүүхдээ ахуулах гэж оролдоод бүтээгүй тохиолдлууд хэд байгаа вэ? Хэрвээ тааж гисэн ингэж хорвоод мэндэлсэн хүүхэд бол яг одоо тэр гомдлоо тавиад явуулаарай. Газар суугаад бүгдийг нь гаргаад уйлаад, орилоод бүх хэд эсээсээ тэр ураг байх үедээ тээж ирсэн гомдлоо тавиад явуулаарай. Та яг одоо энэ талаар сонсож байхдаа нэрээ тийм юм биш үү гэж бодож авах юм бол яг зөв. Надад тийм гомдол байсан гэдгийг би мэдээгүй анх удаа сонсоод яг цээжин дээр халуур шатаад буцалж байгаа юм шиг уйлж орилж миний биенээс бүр ингээд цурхраад янгинаад гарч исэн. Тиймээс хэрвээ танд тийм мэдрэмж төрж ивэл танд ч бас тийм гомдол байсан гэсэн үг. Цаавал ураг бахтааж биш, жоохон бахтаа ээж аваасаа холдсон ч юм уу, ээж аав нь амьдралын ихээр хол яваад өгсөн ч юм уу, яг хамт өсөж чадаагүй тэгээд орхигдсон гомдлууд бас байгаа бол түүнийгээ ч гэсэн гаргаад явуул. Яг одоо өөрийгөө эдгэх, хайрлах эрх чөлөөг та хизээж ганцаараа биш, та хизээж ганцаараа байгаагүй. Ижигээ хайрлан уужил, аавыгаа өршөөн уужил. Тэд маанч бас хүүхэд байсан. Тэд биднийг ухамсартайгаар албаар гомдоогоогүй. Тэгээд нөгөө талаас нь харах юм бол бид энэ хүлээснээс тайлагдах гэж үүний учрыг олох гэж энэ бид төрсөн ч байж магадгүй. Тэр шин зүйлийг сурах гэж албаар энэ нөхцөл байдал, энэ ээж аавыгаа сонгож төрсөн ч байж магадгүй. Хорвоо ертөнц дэндүү уужим бидэнд хийж бүтээх, харж хүртэх хязгааргүй их боломж байгаа. Түүнийг чөлөөтөө харахад хаалт болоод байгаа зүйлээс өөрийгөө чөлөөлөн уужил. Биеэсээ гарга, хамаг биеэ суул тавиад хаан тэр гуниг хурчсан байна анзаар нь тавьж явуул. Та бол эрх чөлөө. Та бол хайр. Та бол хязгааргүй оюун ухаан. Та жаргалтай, амар амгалан байх бүрэн эрхтэй. Диваажин бол чөлөөлөгдсөн ухамсарын нэг төлөв юм. Та диваажинд яг одоо, яг энэ бие дээрээ амьдрах боломжтой. Түүний уг үндэс болсон ижи аавыгаа уужил. Таныг оюун ухааны хувьд амар амгалан тэр төлөвт очих замыг тань хаагаад байгаа тэр гомдол, тэр блокуудаа тавьж явуул. Таны бие үүнийг яг одоо сонсоод яамаар болж байна? Сэгсэрмээр, орилмоор, уйлмаар эсвэл тийм байна штэ гэсэн ухаарлал ирж байна уу? Бие сонсоод мэдрээд тавиад явуул. Та чадна. Та эрх чөлөөтэй байх бүрэн эрхтэй. Миний хүүгийн тэмүүлжсэн тэнгэргээд миний ээж дундаа хүүхдингрээ багтана бүэ хүүхдингэр бүэ гэж дуулана.
Учрал тэж минь нүрээ тэнгэртэйгээ бүвэлнэ. Уйхан бүвэтэй тэнгэр хамглан бүвэ ээжийн бүвэтэй